бас нэг шин цэцэг дэлбэл чинь ийм хөрхөн жижиг улаан цэцгнүүд гардыг юм байна. За энэ цэцгийг би бас нэгэн жоохон байхад нь анхаарч ирсэн. Одоо анхны нөгөө уйсан дэлгүүрээс ирсэн хорхтой уяан нэг энэ хавьд байна. Тэгэд энээс дэшээгээ бид ардан дахиад ийм өндөр тогтогч үлгэж зоож өгсөн байгаа. Тэгэд ингээ мөлхөд ороогод ургадаг. За ингэж гоё цэцгнүүд гарч ийн. Энэ цэцгнүүд нь ингээд хэд хоноол унаал тэгэл дахиад шинээр хөрхэн цэцгнүүд гараад идэхийн билээ. За тэгээд нилээ ингээд ургаад ингээд шин шин мөчрүүд ургаад ингээд унжаад ирэхээр нь л энэ хоошоогоо ингээд жоох ингээд тогтоогоод ороогод өгнө. Одоо энэ ороосон сүлд ургахснуудыг хартай бас тэн дэлбэлэх гэж байна. Тэгээд энийг өглөөний нэг 4-5 цагийн нар тусдаг газар би байлгаж байгаа. Тэгээд оройдоо бүтэс хош оройдоо сүдэрт байна гэсэн үг. Тэгэхээр ингээд навчна өөхгүй шарлахгүй ингээч гоё ургаж байна. Одоо энэ хэсгийг бол цаашаа татаж ороход бэлэн болсон байна. Энэ талтаа бас их гоё олон цэцэг гарсан байна. Урчин бороо ороод тэгээд нилээ ингээд саглалгачих. Одоо энэ гарсан идраар нь цэцэгнүүдэ хошогоо ингээд татаж ингээд өгөөд ороогод яваад идэг. Ийм гоё цэцэг байна. За энэ нь монгол нэрийг би мэдэхгүй маа. Англи нэр нь бол энэ уу шүү. Их гоё ингэж мөлгч ургадаг. Тэгээд partially sun буюу одоо тал өдөр наранд байхад их сайн гэж нэлээд олон хүмүүс тэгж бичсэн байсан. Тэгээд би яг тэрний дагуу л ингэ байлгачаа. Тэгээд яг үний юм бэ. Яг өдөржингөө наранд байхаар бас цэцгэн жоохон наран түлэгдээд навч нь мөн шарлаад идэг гэдэг юм билээ. За энэ цэцгэний хувьд бол нэг юмрх байна. За энэ нэг хөрхэн цэцэг байна. Монгол нэр нь шимтгэлээ гэдэг юм билээ. Англи нэр нь энэ байна. Маш олон төрөл их байдаг. Маш олон өнгөтэй байдаг юм билээ. Тэгээд би энэ зун анх удаагаа тарж үзэж байгаа. Яг гадаана байлгасан. Ингээд одоо энэ зун 3 дахь удаагийнх нь цэцгэлт нь 3 удаа хагдраад ингээд бүх цэцгээ хаяад тэгээд дахиад ингээд дэлбэлээд идэг. Одоо энэ булцуу болгоноос ингээд цэцэг гарна өдр хагаж. Ийм хөрхөн. Тэ яг амархан хагдардаг. Тэгтээ эргээд амархан ургадаг. Ийм цэцэг юм байна. Тэгээд сэрүү ороод нилэн хүтрэхэс өмнө доотлихын шороо соёлын нэг солиод тэг гэртэй байлгадаг болно. Зунд бол ингээд гадаар одоо яг манай энэ сарвчын доор ингээд байдаг. Их хурц наранд бол гарахгүй. Одоо яг нэг энэ байдалд ингээд энэ зунчинга байлаа. Тэгээ 3 удаа ингээд бүх цэцгээг өгөөд дахиад ингээд дэлбэлж байгаа гэсэн үг. Тэгээд энэ цэцгнүүд ингээд унаад хагдраад дуусахаар нь мөн энэ голоор нь дундуур нь энэ үхэж байгаа ялзарсан навч одоо иш тэ энтрийг ингээд цэвэрлээд ахаад ийм цэцгэлдэг ургамал нөгөө амархан эргээд ургах нь сайн байдаг. Тэгэхгүй ингээд нөгөө үхсэн ялзарсан юмнууд тань байлгаад ахаар эргэж ургах явц нь жоохон удаашраад бас баг дахиж дэлбэлдэг. Тийм учраас ийм цэцэг гардаг ургамлыг ер нь үхсэн ялзарсан одоо энэ хараа биэнд ингээ цэвэрлэж сууж байна. Идрээг ингээ доор нь ингээ сайхан цэвэрлэж ах хэрэгтэй. За тэгээд зуны халуун үед бол өглөө орой 2 маш багаар услан бас нэг их бүр ингээ нэлбаатал нь услаад бол хэрэггүй. Тэгвэл үндэс нь ялзарна.
Тэгээд яг энэ сүдэртэй ийм газар ингээд байрлалчдаг. Ийм хөрхөн өнгөтэй би анх бүр энэ өнгөнд нь дурлаад авч ирсэн. Ийм хөрхөн тал нь ягаан, тал нь цагаан, ийм цэцэг байна. Тэгээд та нар сонирхвол ургуулж үзээрэй.